Сайн байцгаана уу? Өнөөдрийн бичлэгээр Beast киног товч бөгөөд тодорхой тайлбарлан хүргэх гэж байна. Кино нэгэн арал дээрх дүр зургаар эхэлнэ. Тэнд хэд хэдэн залуу охтод зориулсан дурсгалын хөшөө харагдах бөгөөд энэ нь тус газарт ямар нэгэн эмгэнэлт явдал босныг илтгэнэ. Дараа нь үех явдал сүм рүү шилжиж бид гол дүр болох Моллиг хардаг. Тэр сүмийн бусад гишүүдтэй хамт найрал дууны бэлтгэл хийж байдаг. Найрал дууны удирдаач нь Моллигийн ээж Хилри бөгөөд тэрээр охиныхоо гүйцэтгэлд сэтгэл дундуур байхын зэрэгцээ илүү хичээхийг шаарддаг. Дараагийн хэсэгт Молли гоёмсог даашин зөмсөөд гэртээ болжгүй өөрийн төрсөн өдрийн үдэшлэгт оролцсон. Баярт үйл явдал болж байгаа хэдий ч тэр тийм ч жаргалтай харагдахгүй. Бодолд автсан байх үед түүний найз Клиффорд дөхөж ирэх ба. Клиффорд түүнд төрсөн өдрийн мэнд хүргээд сандарсаар цагдаагийн ингэрийн тэмдэг билүүлэх ба түүнд сайн гэдг нь ихт мэдрэгдэнэ. Үүний дараа Моллигийн эгч Полли дүүдээ зориулж үг хэлэх боловч гинт сүйт залуутайгаа ихэр хүүхэдтэй болох гэж байгаагаа зарлж чана. Бүгд л Поллид баяр хүргэж эхлэхэд ээж нь хүртэл Моллиг энэ сайхан мэдээг тэмдэглэх оргилуун дарс авчрахыг хүсдэг. Өөрийнхөө төрсөн өдрөөр бусдын анхаарлын гадна үлдсэндээ гомдсон Молли ууртаагаар дотогшорж архи ууж эхлэх ба. Түүний хундаг санамсаргүй газар унахад Молли хагархаа шилний хилтерхийнүүдийг гартаа чанга атах бөгөөд цус гарч байх үед тэрээр хачин таашаал мэдэрдэг. Үүний дараа Молли үдэшлэгийг орхиж толгоогоо сэргээхээр далай руу явна. Удалгүй тэр нэгэн клубд очиж тэндээ ууж цагийг зугаатай өнгөрүүлж эхэлдэг. Тэгэд Молли нэгэн залуутай танилцж тэр хоёр юунд ч санаа зовлгүй цагийг зугаатай өнгөрүүлнэ. Маргааш өглөө тэд далайн ирэг дээр хөвжилдөж байгаад хүний нүднээс далд зилүүд газар очдог. Гэтэл нөгөө залуу гинт Моллитэй зүү бусаар татансахыг оролдож Молли татгацах үед нь шүнжин архи авч өгснөө сануулж дарамтлана. Яг энээгзэгтэй мөчид эрэгтэйг нэг чулуу онох ба Паскал гэх буутай ир гарч ирснээр нөгөө ядаргаатай залуу айж зүгтдэг. Паскал цочирдсан Молли руу дөхөж очиод гар дээрх шархыг нь анзаарч түүнд туслах санал тавина. Молли түүнийг сонирхож машиныг нь дагаж очих ба Паскал түүний шархыг цэвэрлэж өгдөг. Молли залуугийн гар дээрх цусыг хараад асуухад Паскал агнсан туулайгаа үзүүлнэ. Тус бүсэд ан хийх хориотой байсан тул Паскал түүнээс үүнийг нууцлахыг гуйдаг. Дараа нь тэр Моллиг гэрт нь хүргэж өгөх ба замдаа Молли түүний машин доторх янз бүрийн зэрлэг амьтдын тухай номнуудыг үздэг. Тэд бие биетэйгээ нээгтдээ ярилцаж Паскал гар урлаач хийдгээ. Харин Молли түүхийн хөдөж хийдгээ хийдэг. Удалгүй тэд охины эцэг эхийн гэрт ирэхэд Паскал үүдэнд байх бөмбөлгүүдийг анзаардаг. Молли түүнд төрсөн өдөр нь босныг хэлэхэд тэр баярын мэнд хүргээд хоёулаа салах ёс гүйцэтгэн. Гэртээ ормогц ээж нь болон Хилрийн түүн дээр ирж бүгд санаа зовж байсан тул шүнжин хаагуур явсныг нь шалгаж эхэлдэг. Молли гэртээ ирээд далайн эргээр алхаж байгаад унтчихсан гэж хэлэгч ээж нь түүнийг худал хэлэхэ болохыг шаардна. Эцэст нь Молли бүжиглэхээр явснаа хүлээн зөвшөөрч хариуцлагагүй зан гаргасандаа ээжээсээ уучлалт гуйдаг. Хилри зөвхөн төрсөн өдрөн байсан гэдэг шалтгаанаар энэ удаад түүнийг өршөөхөр болдог. Маргааш нь Молли ажилдаа явж автобустай Жоржтад тайлбар хийн аялуулдаг. Харин оройн гэртээ ирэхэд нь Паскал түүнийг зүгээр л ямар байгааг нь мэдэх гэж ирсэн гээд хүлээж байсан нь Моллиг гайхшруулна. Тэрч байтугай Паскал түүнд төрсөн өдрийн бэлэг болгож зэрлэг амьтад шуудын тухай ном бэлэглэнэ. Молл үүнд ихэд баярлах бөгөөд ээжигээ эрэхт нь Паскалтай танилцуулдаг. Гэвч Хилри залуутай тун хүүтэн хөндий мэдчлээд охиноо яаравчлан гэрлүүгээ оруулна. Гэрт орж байхдаа Хилри Паскалыг эвгүй үнэртэй байна гэх мэтээр доромжилсан үг хэлдэг. Ээжийнх нь энэ үйлдэл Моллид таалагдаагүй тул тэр Паскал дээр боцож очиод гэрийнхээ ойр зуурын засварын ажлыг хийлгэхээр бям гарагт ирэхийг урьдаг. Паскалч зөвшөөрч машинаа унаад явдаг. Дараа нь Молли гэр бүлийнхэнтэйгээ оройн хоол идэж байх үед зурагтаар сүүлийн 4 жилд тус арга дээр 3 охин хулгайлалдаж амь насаа алдсан тухай мэдээ гарна. Саяхан Мелиса гэх өсвөр насны охин сургаггүй алга болсон бөгөөд ээж нь ямар нэг мэдээлэлтэй хүн байвал холбоо барихыг нулимс туслуулан гуйж байгаа нь гардаг. Хэд хоногийн дараа Паскал тохирсноороо ажил хийхээр ирэхэд Молли түүнийг сонхоор ширцээр байв. Ажлаа дуусны дараа Молли тооцоогоо хийх үед тэд бие биедээ татагдж байгаа нь ихт болж Паскал түүнийг болзоонд дурдаг. Ингээд тэд далайн эргийн хадан цохоо руу авирж байгалийн сайхныг бишрэн зогсно. Паскал түүнийг хадны ирмэгт айлгүй ирэхийг ятгаж
улмаар зөрөгтэйгээр үнсгэд Моллигийн сэтгэл маш ихээр тогтолдог. Гэртээ эргэж ирэхэд нь ах болон ээж нь маш их ууралсан байв. Учир нь Молли зээ дүүгээ гэрт нь ганцаарнг нь орхиод явчихсан байжээ. Хиллери охиноо Паскалтай явсныг гадарлаж цуврал алуурчин сул чөлөөтэй явж байхад бяцхан охиныг хараа хяналтгүй орхилоо хэмээн хатуу зэмлдэг. Ээж нь Моллиг яг л жаахан хүүхэд шиг үзэж зээ дүүгээсээ уучлалт гуйхыг шаардах ба. Тэрээр Моллиг хувиа хичээсэн худагч зан гаргалаа хэмээн загнаж хүчээр уучлалт гуйлагдаг. Удадгүй Паскал цэцэг барьсаар тэдний дэрхэд Хиллери охиноо завгүй байгаа гэд буцаахыг орогдох ба. Гэвч Моллиг гарч ирэн түүнийг хараад маш их баярлдаг. Тэр Паскалыг гэртээ орж оройн хоол идэхийг урахад залууч дутааяа зөвшөөрдөг бол Хиллери үүнд туйлын дургуутсан нь игт байг. Оройн хоолны үеэр Паскал гэр бүлийнхэнтэй яригцаж өөрийгөө энэ нутгийн уугуул иргэн болохыг мөн эцэг эх нь хэдэн жилийн өмнө нас барсан тухай хэлдэг. Гэтэл Полли түүнд хандан Моллитэй болгоомжтой харьцахыг сануулж дүүгээ догшин авиртай хэмээн тодорхойлсон нь Моллигийн сэтгэлийг ихэд эмзэглүүлнэ. Хоолны дараа Молли Паскал хоёр баар руу явдаг ба тэнд очисон хойноо Паскал эгчийнх нь хэлсэн үг ямар учиртай болохыг асуудаг. Молли үннийг дэлгэж 13 настай байхдаа ангийнхаа нэг охиныг хайчаар дүүсэн тухайга ярьж өгнө. Тэр сургууль дээрээ байнга аимшигтайгаар дээрлэхүүлдэг байсан бөгөөд нэг өдөр төвчээр налдарч тийм үйлдэл хийснээсээ болж сургуулаасаа хөөгцсөн байжээ. Үүнээс болж ээж нь ажлаасаа гарч охиноо гэрт нь боловсрол эзэмшүүлэхээс өөр аргагүй түүсэн ээж. Үүнийг сонссон Паскал түүнийг буруудахын оронд сайн хүн гэж итгүүлээд өнгөрсөн алдаандаа шанзалгүй ирээдүгээ харахыг зөвлөдөг. Тэд хэсэг ууж бүжиглсний дараа гэрлүүгээ харахаар явна. Гэтэл замдаа Паскал гинт чиглэлээ өөрчилж түүнийг ойруу дагуулж ордог. Моллид энэ нь эвгүй санагдаж түгссэн ч Паскал үүнийг зүгээр л дүт зам гэж тайвшруулад түүнээс айж байгаа эсхийг нь асуудаг. Молли хэсэг эргэлцсэний эцэст түүнд итгэхээр шийддэг ба удалгүй тэдний дотн харилцаа гүнзгийрч ойн цоорхоод дотн харилцаанд ордог. Өглөө нь Молл гэрийнхээ зочны өрөөний буудан дээр хоц хонор нь бохирдсан байдагтай сууж байх авч өөрийг нь байнга хяндаг гэр бүлийнхнээсээ айж имээхээ бойсон харагдана. Энэ үед холгүйхэн тариалангийн талбайд ажиллаж байсан тариаланчдын нэг нь холоос булагдсан цогцсыг олж хараад айц давтдаг. Хууль хяналтынх нь тэр даруй хэргийн газарт ирэх бөгөөд нас барсан охин нь тус арал дээрх хүн хулгайлах, хүчирхийлэх, хүн амны хэргийн дөрөвдөх хохирогч болох нь тогтоогддог. Үүний дараа цагдаагийн ажилтан Клиффорд Моллитэй уулзаж Паскалийн талаар байцааж эхэлдэг. Молли танилцаад хэдхэн 7 хоног болж байгаач хайр сэтгэлийн харилцаа нь үнэхээр гайхалтай байгааг ноолгүй хэлнэ. Гэтэл Клиффорд нас барсан охин болох Мелисса яг Моллигийн төрсөн өдрийн шөнө сургаггүй алга усны дуулгаад тэр орой юу босон талаар дэлгэрэнгүй мэдээлэл өгөхийг хүсдэг. Молли цагдаад худал мэдүүлэг өгч үдэшлэгээ орхисныхоо дараа клуб руу явж тэндээ Паскалтай танилцсан шүнжин бүжиглэж байгаад өглөө нь хамт явсан гэж хэлдэг. Молли түүнээс яагаад ингэж шалгааж байгааг лавлахад Клиффорд Паскалыг хэдэн жилийн өмнө сэжигтнүүдийн жагсаалтанд байсныг илчлэнэ. Паскалийн мэдүүлэг тухайн үедээ ямар нэг байдлаар батлагдж байсан ч Клиффорд түүнд хизээж итгэж байгаагүй гэдгээ хэлдэг. Тэрч байтугай Паскалийн гэмт хэргийн бүртгэлийг гаргаж үзүүлэхэд тэнд 3 удаагийн эд хөрөнгө сүйтгэсэн, 6 удаагийн аюултай жолоодлого хийсэн, 2 удаагийн зодон цохон хийж нийтийн хэв журам зөрчсөн. Мөн тоолж башгүй олон удаагийн хууль бус ан агнуурын хэрэгүүд бичигдсэн байлаа. Паскал дөнгөж 18 настай байхдаа 14 настай охины биед халтсан хэрэгт холбогдож байсан тодорхой болдог тул Клиффорд Моллиг гайхалтай найз залуугийнхаа талаар дахин нэг нухацтай бодож үзхийг зөвлөнө. Гэвч Молли энэ талаар яригцгаас эрс татгалзаж ууртаагаар тэр газрыг орхин явдаг. Дараагийн хэдэн өдрийн турш тэр Паскалаас зайгаа барьж хамаг цагаа ажил болон бусад зүйлсэд зориулан өнгөрүүлнэ. Нэгэн өдөр сүмийн цуглааны дараа Паскал түүн дээр ирж олон удаа залгасан ч холбогдож чадаагүй тул сүүлийн үед хаагуур нуугдаад байгааг нь асуудаг. Молли зүгээр л их завгүй байсан гэж шалтак тоочсон ч Паскал түүний эргэцэж байгааг мэдрээд цааш шалгаалгүй орхихоор шийддэг. Хожим нь ээж Хиллерийн охиноо Паскалтай уулзгаа байсанд нь сайшаах боловч ээжийнх нь энэ магтаал харин ч Моллиг эсрэгээр нь үйлдэл хийхэд хүргэдэг. Ингээд Молли зөрүүдлэн Паскал дээр дахин очиж гарыг нь чангатгадаг. Дараа нь тэд машинд явж байх үед Молли Клиффордын ярьсан зүйлсийг Паскалд хэлнэ.
Үүнийг сонсоод уурдсан Паскал чухам юу гэж хийснийг нь шаардахад Молли 14 настай охины тухай яриаг зохиологдог. Гэвч Паскал үүнийг харигдсан зөвшөөрсөн явдал байсан бөгөөд тэд бие биедээ сайн байсан гэж өөрийгөө өнгөөлдөг. Тэрээр охины эцэг эхэн л охиноо түүний эсрэг турхирч улмаар өөрийг нь янз бүрийн үндэслэлгүй зүйлээр гүтгсэн гэж тайлбарладаг. Мөн Молли Клиффорд түүнийг алуурчин гэж сэжиглэж байгааг дуулгаад түүнийг хамгаалахын тулд цагдаад худал хэлж тэр шин Паскалтай хамт байсан гэж мэдүүлснээ ихчилдэг. Молли түүнээс тэр хэргийг үйлдсэн эсхийг нь шууд асуухад Паскал үүнийг маш хүн дээр тусгаж авна. Тэрээр Моллид хайртай гэдгээ хэлсэн ч хэрвээ түүнийг үнэхээр сэжиглэж байгаа бол орхиод явхад бэлэн гэдгээ мэдэгдэнэ. Паскал тэр огтод огт гар хүрээгүй гэж амлаж батлахад Молли түүнд итгэхээр шийдэж өөрөө ч мөн түүнд хайртайгаа ихчилдэг. Хэд хоногийн дараа Паскал Молли хоёр Полигийн хормонд хамтдаа очдог. Гэвч Полид түүний ирсэн нь огт таалагдахгүй байх бөгөөд Хиллери хүртэл залууг хараад зэвүүцэн жигшин. Тэрээр охиндоо хандан зүлэг сүйтгэж байгаа Паскалыг нохоо шиг уюул паарна гэж ирээ цэргүй хэлдэг. Дараа нь гэр бүлэрээ хооллох үеэр зөөгч бүсгүй Паскалыг жинсэн өмд үнсэн нь хогцлогтын журам зөрчиж байна гэд дотогш оруулахгүй гэдэг. Молли найз залуугаа өмгөөлж хар өнгийн жинс өмссөн байгааг нь тайлбарлана. Сэтгэл санаанд тавгуудсан Молли гэр бүлийнхэндээ хандан хундаг өргөж тэдний өөрт нь хийсэн бүхнийг уучиж байгаагаа ёжтойгоор хийдэг. Үүнийг сонсоод уурн багтарсан Хиллери тэднийг нин даруй явахыг шаардна. Хосуудж явхаар болгоч Молли яг явахынхаа өмнө гольфийн цохоор шүүрч аваад гадаах гоёмсог зүлгийг ууртайгаар сүйтгэж орхино. Энэ явдлын дараа Молли эцэг эхийнхээ гэрээс нүүж найз залуутайгаа хамт амьдрахаар шийддэг. Дараагийн өдрүүдэд хосууд үнэхээр аз жаргалтай харагдаж Молли амьдралдаа анх удаа амар амгалан эрх чөлөөг жинхэнэ утгаар нь мэдэрнэ. Гэвч нэг шөнө хаалга тогших чимээнээр сэрснээр тэдний энэ аз жаргал гинт дуусгар болно. Цочирдм нь үүдэнд цагдаа нар ирсэн байх бөгөөд тэд Паскалыг шууд баривчилж Моллигч бас цагдаагийн хилцс рүү авч явна. Тэнд очисны дараа Моллиг түүний найз Клиффорд болон ахлах мөрдөгч Тереза нар байцааж эхэлдэг. Тэд Моллиг баривчлаагүй гэдгийг тайлбарлагч хэрв хамтраг нь ажиллахгүй бол ирээдүйд өөрийгөө хамгаалахад нь хүндрэл учирч болзошгүйг сануулна. Дараа нь Тереза түүнээс төрсөн өдрөөрөө юу хийснийг асуухад Молли нөгөө л зохиомол түүхээ дагтан ярьдаг. Үдэшлэгээ орхиод паб руу явж Паскалтай танилцсан шүнжин бүжиглсэн гэх мэтээр. Тэгтэл Тереза түүнд нэгэн эрийн зургийг үзүүлэхэд тэр нь Молли тэр шин Паскалтай уулзахаас өмнө танигдсан өөр залуу байж таардаг. Молли тэр хүнийг харж байгаагүй гэж мэлзэх боловч Тереза тэдний хамт ууж байгаа зургийг гаргаж ирснээр Молли худал хэлж байсан нь нотлогдно. Гэсэн ч Молли согтуу байхдаа уулзсан бүх хүнээ санах албагүй шүү дээ гэж өөртөө итгэлтэйгээр зүтгэнэ. Үүнийг сонсоод Тереза Клиффордыг өрөөнөөс гарахыг хүсч Моллитай ганцаарчлан ярилцахаар үлдэнэ. Клиффордыг гарсны дараа Тереза Моллид Мелиссагийн цогцсны зургуудыг үзүүлдэг. Үхлийн шалтгаан нь амьсгал боогдох байсан бөгөөд гэмт хэрэгтэн охины ам руу шороож ихэж хөнөөсөн нь аимшигтай байв. Тереза түүнд Паскал бол хайрлах чадваргүй хүн тул Моллид үнэндээ хайргүй гэдгийг хэлээд түүнийг хамгаалахаа болохыг ятгадаг. Молли мэдүүлгээ өөрсдөхөөс татгалзаар байх үед Тереза Моллигийн өмнө нэг охиныг хөнөөх шахсан өнгөрсөн үеийг сөхнө. Тэрээр Моллиг сургуульдаа дээрлэхүүлдэг байснаасаа болж ертөнцөөс өшөө авахын тулд л Паскалыг өмгөөлж байна гэж сэтгэл зүйн дарамт үзүүлнэ. Мөрдөгчийн хэлсэн үгс Моллиг гүн гомдоосон тул тэр ууртайгаар цагдаагийн газрыг орхин гэрлүүгээ харж цагдаа нарын нэгжлийн үеэр тэрсэн эмх замраагүй байдлыг цэвэрлэдэг. Удалгүй тэр унтаад өгөгч хаалгыг нь хүн нүдэх чимээнээр цочин сэрнэ. Молли хаалгаа онгойлгож шалгахад хэд хэдэн сэтгүүлч ирчихсэн. Найз залуу нь хүн амны хэрэгт холбогдсон эсэх талаар асууж шалгааж эхэлдэг. Гэвч Молли ямар ч тайлбар өгөхөөс татгалзаж шууд ажилдаа явна. Ажил дээрээ очисон ч тэр Мехисагийн цогцсны зургуудыг бодхоо зогсоож чадахгүй байх бөгөөд сэтгэл санаа нь хямарч дотор нь муухайрсаар бөөлжиж орхино. Дараагийн хэсэгт Молли олон жилийн өмнө биед нь халдаж байсан нөгөө охинтойгоо уулзахаар хогцсны дэлгүүрт очдог. Тэр эмэгтэй хазар дээрээ сорвитай үлдсэн байв. Эмэгтэй Моллиг хараад цочирдож яагаад энд ирснийг нь асуухад Молли зүгээр л уучлалт гуйхыг хүссэн гэж хариулна. Тэрээр өөрийгөө муу хүн биш,
Тухайн үед зөвхөн бие хамгаалах гэж л байсан хэмээн учирлагч энэ нь нөгөө эмэгтэйн уурыг улам бүр бадраана. Эмэгтэй түүнийг дэлгүүрээс зайлахыг ууртайгаар шаардахад Молли дурамжхан гарч явна. Үүний дараа Молли Мелисагийн дурсгалыг хүндэтгэх арга хэмжээнд оролцохоор сүм рүү явна. Тэнд хотынхан бүгд тэр дундаа Моллигийн гэр бүлийнхэн ч цугларсан байв. Гэтэл нэгэн ууртай Молли руу дөхөж ирээд түүнийг нэн даруй явахыг шаардна. Тэр ч байтугай Молли руу хараад зүгсэн ч Молли явхаас татгалзаж зүгээр л суудлаа сольж суудаг. Оршуулгын ёслолын дараа Молли Мелисагийн ээжэд эмгэнэл илэрхийлэхээр дөхөж очдог. Гэвч уй гашууд автсан ээж нь уурлаж түүн рүү дайрахыг оролдсон тул Молли зүхтахаас аргагүй төрнө. Хотынхан тэр жигтэй Паскалыг гин пэрэгтэн гэж итгэж байсан тул Моллигч бас үзэн ядаж байв. Машины зогсоол дээр Молли нөгөө ууртай ирлүү хашгичиж түүнийг айлган явуулдаг. Дараагийн хэсэгт Клиффорд Молли дээр ирж жинхэнэ гимт хэрэгтнийг барьсан гэдгээ дуулгана. Тэр хүн нь ферм дээр ажилладаг байсан Нуно Алварес гэх Португал эр байв. Клиффорд болсон бүх явдалд уучлалтгүй хахад Молли энэ хар дарсан зүүд эцэстээ нэг юм дууссанд итгэж ядан баярлана. Түүнийг тэрвэрх үед Клиффорд Паскалыг тийм ч сайн хүн биш хിവэрэ гэдгийг сануулахын зэрэгцээ гинт Молли руу чиглэсэн сэтгэлээ игчилдэг. Гэвч Молли түүнийг эвгүй үнэхтэй байна гэж дарамжлахад Клиффорд гондож тэндээс явна. Ингээд Паскал шоронгоос суллагдж дахин уулзсан хосууд хайр сэтгэлээ хаваалцаж далай зэлэн аз жаргалтай мөчүүдийг өнгөрүүлнэ. Тэгтэл Паскал гинт цажирдам зүйл асуудаг нь. Хэрвээ тэр үнэхээр алуурчин байсан бол Молли түүнийг хайрласаар байх байсан уу гэдэг асуулт байв. Тэрээр шоронд байхад ээж нь өдөр бүр хайртай гэж хэлдэг байсан мөртлөө түүнийг орхиод явсан тухай ондлон ярьдаг. Үүнийг сонссон Молли түүнд үргэлж итгэдэг гэж хариулах боловч царай нь тийм ч итгэлтэй харагдсангүй. Нэг орой тэд бааранд ууж бүжгэлж байхдаа Молли гинт энэ арал дээр амьдрмааргүй байгаагаа хэлж хамтдаа зүхтах санал гаргана. Харин Паскал энд гэр орон бизнес гээд тогтсон амьдралтай тул эргэлзэж эхэлнэ. Молли энд амьдрч чадахгүй гэж зүтгэсээр байсан нь тэдний хооронд томоохон маргаан дэгдээдэг. Маргаан хурцдаж Паскал түүний хоолойг гараараа боож хэрцгийгээр багалзуурдаж эхэлдэг. Тэр эцэст нь зогссон ч айж сандарсан Молли шууд л зүхтдэг. Дараа нь тэр Клиффордын гэрт очиж Нуно Алварезыг алуурчин гэдгийг яаж мэдснийг нь асууна. Клиффорд түүний ДНХ хэргийн газраас хаасайгүй олдсон гэдгийг тайлбарлаад хэдийгээр Нуно хэрэгээ хүлээгээгүйч тэр орой хохирогч охинтой болзож байсан нь тогтогдсон гэж хэлдэг. Молли эцэст нь төрсөн өдрийнхэн шөнө худлаа ярьснаа тэр ч байтугай Паскалтай клубт таараач үгүй гэдгээ хүлээн зөвшөөрдөг. Олон хүний амийн хэргийн мөрдөн байцаалтын явцад ийхүү удаа дараа худлаа ярьсанд нь Клиффорд маш их уурна. Тэрээр Моллигийн энэ байдлаас залхаж түүнийг гэрээсээ хөөж гаргадаг. Ингээд зөвхөнгөө борсон Молли Мелисагийн цогцос олдсон газар руу очиж биеэ шороогоор булж бүр амрууга шороож ихийг оролцдог. Энэ нь хохирогч охин яаж өгснийг мэдрэх гэсэн оролдлого байв. Маргааш өглөө нь Молли сэрж гэртээ харихад Паскал дайхгүй байв. Тэр биеэ угааж цэвэрлээд байж байтал хэсэг хугацааны дараа найз залуу нэрнэ. Тэр хоёр өмнөх шин босон явдалд бие биенээсээ уучлалтгүй хва. Паскал хэрвээ түүнийг явмаар байгаа бол хамт явна гэдгээ хэлээд түүний төлөө юу ч хийхэд бэлэн гэсэн нь Моллигийн сэтгэлийг ихэд хөдөлгөнө. Үдээс хойш нь тэд хаашаа нүүх талаар ярилцахад Паскал уул болон далайтай газар хэрэгтэй гэснээр тэд Норвег руу явахыг бодож үздэг. Гэтэл гинт Молли түүнийг алуурчин гэдгийг мэднэ гэж хэлэн Паскалыг цочирдуулна. Тэр зүгээр л бие биедээ үнэнч байхын тулд түүнийг хэрэгээ хүлээгээсэй гэж хүсч байгаагаа хэлдэг. Паскал үүнийг үгүйсгэхэд Молли түүнтэй ижилсэж ойлголцохын тулд нөгөө охиныг хайчаар дүрсэн нь санамсаргүй хэрэг байгаагүй. Харин санаатаагаар өшөөгөө агсан үйлдэл байсан гэдгээ тайлбарлана. Тэрээр тэд хоёулаа өнгөрсөндөө алдаа гаргасан. Тэд бол ижилхэн хүмүүс гэдгийг хэлээд өгсөн огтоос болж харигцаагаа орхихгүй, бууж өгөхгүй гэдгээ мэдэгддэг. Молли түүнээс одоо бүх зүйл дууссан. Дахин хүн амны хэрэг үйлдэхгүй гэж амлахыг л хүсэж байлаа. Үүнийг сонсоод Паскал хэсэг бодол хийснээ бүх зүйл дууссан. Тэр охид түүнд ямар ч үн цэнгүй байсан хэмээн өөрийнх нь хийсэн хэрэг гэдгийг хэлдэг. Үүнд Молли тайвширсан мэт харагдах бөгөөд тэр даруй энэ газраас явцгаая гэдэг. Ингээд хосууд машина асаан хөдөлж
Хэсэг хугацаанд бүх зүйл төгс сайхан мэд санагдана. Гэвч гинт Молли Паскалийн анхаарлыг сарниулж осол гаргах бөгөөд хэсэг хугацааны дараа цус нүж болсон Молли ухаан ордог. Тэр машинаас гарахдаа Паскалыг шархадсан ч амьд байгааг анзаардаг. Молли түүнийг гүйцэхээр дээр нь мордоход Паскал түүнээс түр хүлээхийг гуйж "Бид хоёр бол нэг ижиг төрлийн хүмүүс шүү дээ" гэж ятгахыг оролдоно. Гэвч Молли үүнтэй санал нийлдэггүй бөгөөд түүнийг амьсгал хураадах нь хэрцгийгээр хоолойг нь боож хүнэдэг. Түүний цогцны дэргэд хэсэг хөвцсний эцэст тамирцсан Молли хөл дээрээ босож цааш алхан оцсноор кино төгсдөг. Илүү олон сонирхолтой киноны тогтчлыг цаг алдалгүй хүлээн авахыг хүсвэл манай сувагт subscribe хийж хонхоо идэвхжүүлээрэй. Мөн бичлэг таалагдсан бол лайк дарахаа мартаоцай. Дараагийн бичлэгээр уулзцгаая. Түр баяртай.